За хуулийн төслийг яг хуу зарчмын хувьд хэлцэх нь дэмжиж байгаа. Хоёр гурванд бол тодруулмаар юм байна. Нэгдүгээр асуудал нь энэ компани засаглалтай холбоотой юм чил маш их асуудал үүсгэж байгаа шүү дээ. Сайн нэтэр хөгжлийн банкд холбоотой асуудлыг ч үз тууцна дандаа тэгээд бичлэг хуралддаггүй ихэл явдалтай дандаа тэгээд сонь сонь шийдвэр гаргадаг. Тэгээд хариуцлага хүлээдэггүй. Тэгэхээр энэ компани засаглалтай холбоотой юм гэн яаж шийдэх? Ер нь энэ нэг тууц гэж нэг юм байгаад их юм аа. Орон тооны бус. Тэгээд хэдүүн томилдог сонгож ялгуулж байгаа нэртэй. Тэгээд тэрэндээ манай энэ төрийн удирдлага хэрэгжүүлж байгаа байгууллагууд энэ төрийн компани дээр удирдлага хэрэгжүүлэхтэй холбоотойгоор чиглэл одоо яаж одоо өгч ажиллаж яах юм? Яаж одоо нүдх зөвлөлийн ажлыг нь дүгнж явах юм? Үйл ажиллагаа нь яаж ил тод байх юм? Тайлангийн яаж одоо тавиулж явах юм? Гэт энэ одоо чиглэлийн имийг нэлээ хуулинд оруулмаар л байгаа юм да. Сая болов тэр залууг ярьж байгаа бол бас юмнууд орсон юм шиг байна. Бид энэ дээрээ ерөөсөн тодорхой ажиллахгүй болохоор тууцгээд бүх одоо шийдвэр гаргадаг. Тэр төр хөшөө банк дээр шийдвэрч баргалж дилэнкийг нь чанар гүзээлийн чинь 50 гаруй хувийг нь тууцын шийдвэр гаргасан юм байл шүү дээ. Гэтэл тэр тууцын шийдвэр 50 гаруй хувийг нь шийдвэр гаргасан тууц чинь хурал нь 50 гаруй хувийг нь алан бусаар гэдэг юм уу? Дандаа ингэ тойруулаад гар ус зуруулаад тэгээ тэрийг шийдвэр гаргасан гэдэг нэг ийм л хариуцлагагүй байгаа хэвгүй. Тэгээ энэ тууцад одоо гол одоо эрх мэдлийг өгдөг. Ерхий захирлыг томдох эрх мэдлийг өгдөг. Тодорхой хэмжээний хөрөнгө одоо захирын зарцуулах эрх мэдлийг тууц өгдөг. Тууц шийддэг. Тэгээ энэ дээр энэ тууцыг одоо яаж одоо чадвартай болгох юм? Яаж одоо энэ төрийн өмчийн бодлого хэрэгжилтийг одоо зохион байгуулж байгаа энэ төрийн захирааны байгууллага өдөрч юмжаар хангаж ажиллах юм? Түүнийг хэрхэн яаж одоо үнэл дүгнж явах юм? Тууц өөр яаж ил тод үйл ажиллагаа явуулж явах юм? Тайлангаа одоо олон түмэнд гүйцэтгэх сахирлаас илүү н бодлогын шийдвэр гаргаж байгаа тууц одоо тайлангаа яаж одоо олон түмэнд ил тод тайлангаж явах юм? Дүгнүүлж явах юм гэдэг энэ юм бид нэлээсээ ярмаар байна. Тэгэл ганцхан дандаа гүйцэтгэхийг ноолоод байдаг. Тэг бүх одоо буруу шийдвэр, хот утаа шийдвэр хариуцлагагүй хандж байгаа шийдвэр чинь тууц гаргаж байгаа байхгүй юу? Тэгээ манайхан дандаа төрийн захиргааны албан хаагчтай төвлөрчдөг. Тэгээд тэд нар ерөөсөө энэ ажилд бол идэвхтэй оролцдоггүй. Хаян гоо ханддаг. Тэгэхээр энэ тууцыг одоо хэрхэн яаж одоо удирдах яах юм, чиглүүлж яах юм, ажлын үйл дүгнж яах юм, тайлангийн тавиулж яах юм гэдэг асуудал нэлээд бас нэл ярмаар байгаа. Хоёр дахь улсуудын дургуур өргөд байдаг юм нэг гэрээгээр байгаа гэд ажил үр ашигтай ажилсан эдгээр захирлуудад них одоо өндөр шагнал одоо олголоо, урамшуул олголоо гэдэг асуудалч нэлийн үхэл дагуулдаг штэ. Энийг одоо яаж шийдэх чинь хуульчсан би сайн түүлийн аргад бол нэг нэмэгдэл урамшуул олгож болно. Энэ урамшуулын хэмжээг нь хязгаарлаж байгаа юм байна л да. Өмнө тухайн жилийнх нь өмнөх жилийн тухайн өмнөх жилийнх нь сарын нэг сарынхан цалин өсний дунджийг дөрөв дахин нэмэгдүүлснээс хэтрэхгүй байна гэдэг. Энэ дөрөв дахин гэдгийг одоо ямар үнсээр яаж одоо тооцоо гаргаж байгаа юм? Энэ энийг одоо дунджаар хэдэн дөрөвний одоо урамшуул гэж одоо үзэж байгаа юм. Гэх мэтсэн эн чинь бол иргэдийн усуудын бос жоохон дургуу одоо өргөд байдаг. Тэгээ дандаа ашиггүй ажиллаад байдаг. Тэгээ дандаа урамшуул одоо аваад байдаг. Гэх мэтсэн ийм нэг асуудлууд байгаа юм аа. Тэгэхээр тэр нэмэгдэл урамшуултай холбоотой асуудлыг яаж одоо дөрөв сар марга тооцож байгаа юм? За ажлын хэсгээс хоёр асуулт асуулаа. 5 номерыг 8. 5 номерын микрофоны 8. За баярлалаа. Чин зэрэг гишүүний асуултанд хариулъя. Бас тодорхой чухал зүйлүүдийг бас хөндөж тодруулж байна гэж бид харж байна. Ер нь бол засаглал өөрөө одоо мэрэгжлийн байж ийж шийдвэр гаргах, үйл ажиллагаа явуулах боломжтой байж ийж хараат тус байж ийж л одоо тэр дараа нь гүйцэтгэх өдрлөн тууцтай хариуцлага ирнэ. Энэ болцоог нэгдүгээрт энэ үйлээр олгож байгаа. За өнөөдрийн нөхцөл бол маш хэцүү. Эргээд баахан тоцтон төрийн одоо албан тушаалтнууд байгаа, мэрэгжлийн бус этгээдүүд байдаг. Гүйцэтгэх өдрлүүдийг одоо тодорхой зарим тохиолдлоос бусад тохиолдол өнгөцөө ингээд нээлттэй бус байдлаар сонгож шалгаруулж байгаа зүйлүүч бас байна. Тэгэхээр энэ эргээд нөгөө хариуцлагын асуудал хин хин дэвэ гэдэг зүйл тойрол одоо асуудлууд үүсчихэж байгаа гэсэн үг. За тууц бол үндсэндээ шийдвэр гаргах болцоо
бас зарим талаар улс төрөөс хараат баг. Эсвэл дээдлийн одоо сайд гэдэг юм уу тодорхой төвшний хамаарлыг өгөх юм. Тэгэхээр энэ бүх байдлуудыг халж энэ өөрө төрийн эмчийн менежментийг яг мэрэгжлийн этгээд дээр цаашдаа хариуцуулж гүйцэтгүүлье. Гүйцэтгэж чадахгүй байгаа этгээд нь хариуцлага тооцъё. Үнэхээр тэр төлөвлөгөөний дагуу болоо санхүүгийн үр ашигтай байдлыг бий болгож чадвал эргээд урамшуулал гэрээгээ сунгах гэдэг юм уу хэрэгжүүлэн ажиллуулах энэ болцоог нь бүрдүүлье гэж байна. Хоёрдугаарт бас таны хэлж байгаа маш чухал асуудлын тайлан ил тод байдлын тухай асуудал. Энэ хуулийн төслийн бас 53 дугаар зүйл дээр нэгдсэн тайлан гэдэг зүйл байгаа. Жил болгон ерөнхийдөө энэ төрлийн эмчт болон компаниудынхаа ашиг алдагдал ерөн зүгээр цаашдаа ямар чиглэлийг нь дэмжих, аль хэсгийг нь татан болохын чиг гэдэг юм уу ийм асуудлаар нэгдсэн тайлан гар засгийн газарт хүргэж байгаа. Энийг бол манай төрлийн эмчийн бодлого зохицуулалтын газар нэгдсэн зангидж хариуцж байна. Энэ дээрээ тодорхой одоо компаниудыг эрсдлийг томруулахгүйгээр авах энэ арга хэмжээнүүдэд зөв төлөвлөлөд явах юм. Түүнээс биш бүрэн дампуурсныхан дараа эсвэл одоо бүрэн нэгэн санхүүгийн хүнд байдалд орсныхан дараа татвар төлөгчдийн мөнгөөр буцаагаас эргэж ч гэдэм юм. Ийм зүйлрүүдөө бид нар аль болохоор орохгүй байх, наан нүрсэн сэргийлэх арга хэмжээг төрийн эмчийн бодлого зохицуулалтын газар маань бас авж явах. Энэ одоо нөхцөл байдлыг орё гэж байгаа. Хоёрдугаарт мэдээж энэ тузын гишүүдийг нээлттэй сонгож шалгаруулах энэ хараат усаар ажил нөхцөлийг нь бүрдүүлэхээс гадна энэ хангалттай одоо юу гэдэг нь цаг зарцуулахын болцоог нь олгож буюу энэ одоо юу гэдэг нь төрийн одоо этгээдүүд томилогддгүү мэрэгжлийн энэ этгээдүүд одоо сонгогдох нь илүү их энэ компаний засаглалыг сайжруулах хамгийн чухал алхам гэж харж байгаа. За дараа нь урамшууллын асуудал байгаа. Тэгэхээр мэдээж энэ бол бизнесийн зарчмаар явах салбар гэж үзэж байгаа. Хэдийгээр төрийн одоо өмч байгаа боловч энийг мэрэгжлийн этгээдүүдээр өдөрдүүлж энэ бас тодорхой хэмжээний одоо эдийн засгийн өр өгөөжтэй ашигтай ажиллах юм бол эргээд бас урамшууллын систем байх ёстой. Гэхдээ энэ мэдээж зохистой харьцаатай тодорхой гэрээ болон энэ төрийн эмчийн бодлого зохицуулалтын газар батлах энэ аргачлал хүрээ одоо хэмжээ дамжаатай байх ёстой. Түүнээс биш одоо үзмжээр ч гэдэм үү тодорхой төрөн бас одоо булган туяа гэж асууж ирсэн яг өөрөөс нь шалтгаалахгүйгээр магадгүй дэлхийн зах зээл дээр одоо түүхийн үн өснөөс шалтгаалаад одоо урамшууллын хэмжээ нэмэгдэх ч гэдэм үү энэ нөхцөл байдлуудыг харгалзаж одоо яг зохистой хэмжээнд энэ урамшууллын асуудлыг бас зайлшгүй мэдээж ашигтай ажиллаж чадчихагаа тохиолдолдор ярина. Тэгвэл ашигтай ажиллах гэдэг нэг өөр төрөн бас энэ сангийн яамны тэлмүүнд дараа хэлсэн ямар одоо өмч төр эдийн засгийн ямар өр өгөөж бий болгож байгаа гэдэг асуудал бас тустай асуудал байна. Үнэхээр одоо тэр баялагын үнц юм бүр илүү байгаа дахад өнөөдөр бидэд ямар ч хэсэ ашигтай ажиллаж байгааг суугаад ич болохгүй илүү их ямар одоо боломжууд эдийн засгийн нөөц бүрдүүлэх болцоо байсан бэ гэдэг энэ харьцаан дээрээс нь бид нэр үзчихэж болсон цаашдаа гэрээ контрактын сунгаж урамшууллын асуудлыг ярьдаг энэ тогтолцоо нь энэ хуулиар шилжнэ л гэж харж байгаа.